За. 3-р сар. 4. 5, 6, 7, 8, 9. 9-р сарын 24. Энэ намар 9 сар цонгол ийн яд байгаа нь яг хиний ирэх ашиг юм бол улаан бол төвчтэй нэвтрүүлгийн 139 дэх дугаар эхэлж байна. Улсын хурлын сонгуулийг энэ намар хийнэ. Ирх хөрөгчд шийдчихсэн байналаа. Ээлчит бусаар хийх нь тодорхой болсон гэдэл өөрөө ч итгэж чадахгүй байгаа хэрнээ танд итгэлтэйгээр хэлсэн хэн нэгэн тантай энэ хавралав хідэнтэй таарсан байх. Ээлчит бус сонгуулийг ирэх намар хийх тухай итгэлтэй ярьж байгаа хүмүүс бол сонгуул намар болох тухай тодорхой факт түшиглэж танд ярьсан гэхээсээ илүүтэй хүн угаасаа л шин юмд сониучхан байдаг байгалийн хөдөлшгүй хуулийн дагуу үзээгүй юм а үзэх гээд үнэн байгаа сай гэж саваг үтсэнтэй тэгж ихтгэлтэй яриад байгаа хэрэг. Үнэн дээр ирэх намар ээлжид бус сонгуул явуулна гэдэгтээ ирэх баригчид өөрсдөө ч ихтгэлгүй байгаа. Учир нь Монгол улс хаант биш парламентын засаглалтай яаж ч муудсан одоохондоо энэ төрийг тэр хэдэн хүнээр дамжуулаад иргэд нь барьдаг хэвээрээ байгаа. Тиймээс иргэдийнхэн санаа бодлыг үл харгалзан сонгуул зарлах нөхцөлд хүргэнэ гэдэг альч улс төрийн хүчин ялангуяа ирэх баригч намын хувьд халуун намрын хаалгааг улаан гараараа барихтай адил зөвөр хүссэн үйлдэл болно. Тиймээс л энэ их хурлыг хугацаанаас өмнө тараах тэгээд ээлжит бус сонгуул хийх хүслээ ард нийтэд тойруу замаар тулгах оролдлого хийж парламентдх суудлын тоогоо нэмэх шинээр суудалтай болох хүсэлтэд намуудаар олон нийт рүү зогсоо зайгүй ятгалга хийсээр байна. Ерөнхий сайд та бүхний энэ тэргүүлж байгаа засгийн газар энэ Монголын төр шууд зөв юм болоод урд нь гараад уриалаад мандалаад хий. Үнэхээр энийг хийхгүй юм бол энэ 6 сар өнгөрөө явах юм бол бүх ард түмэн гудамжиндаа гараад буудуулно уу асуултнуу шоронд орно надад хамаа алга. Танаа намтаа алдсан. За эхнээс нь авч үзье. Монгол ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнд ээлжит бус сонгуул яагаад ийм их хэрэгтэй вэ? Өнөөгийн парламент дэх тэдний намын 62 гишүүний дийлэнх олонх нь Монгол улсын ерөнхийлөгч Хүрэл Сүхийн ерөнхий сайд намын дарга байхдаа улсын хуралд хөтөлж оруулсан хүмүүс. Товчхондоо энэ парламент бол ерөнхийлөгчийн парламент. Шин даргынхаа үгээр тэгж их яваад байхааргүй парламент аа гэсэн үг. Үүнийг ерөнхий сайд өөрөө шилж байсан. Үндсэндээ одоо яг сонгогдсон парламентын засгалд бол ийм арга байдаг. Хэрвээ энэ реформыг дэмжиж байгаа бол намайг дэмждэг парламентыг бүрдүүлж өгсөн гэсэн үг. Хэрвээ дэмжихгүй байгаа бол өөр сонголт хий. Сонгогдсон парламент бол хүчтэй ерөнхий сайдын засгал. Асуудлаа шийдэж чадах хэмжээний засгийн газрын засгалыг парламентын засгалч хэрэглэдэг. Ерөнхий сайд өөрийн зорилгыг биелүүлэхэд шаардлагатай буюу өөрийнх нь үгээр ажиллаж болох парламенттай болохыг үнэхээр хүсэж байгаагаа илэрхийлсэн. Энэ нь өөрт нь биш, ард түмэнд л ашигтай гэж тайлбарлсан. Түүндээ хүрэхийн тулд ерөнхий сайд цаг алдахгүй байх хэрэгтэй байгаа. Учир нь улс төрийн өрсөлдөөнд цаг хугацаа гэдэг асар чухал. Нарийн төлөвлөгөө, сайн гүйцэтгэл, чанартай төгсгөл хэрэгтэй. Ерөнхий сайд өөртөө парламент байгуулж авахын тулд өнөөгийн парламент сонгогчдын өмнө нэр нүрээ барах ёстой. Сонгогчид энэ парламентыг хурдан тараасай гэж хүсэх ёстой. Тиймээс парламент дамнан орж ирсэн улс төр бизнесийн бүлэглэлүүдийн хууль бус үйлдэлүүдийг өнөөдрийг хүртэл баримттай цуглуулж хадгалж байснаа гаргаж ирлээ. Хөгжлийн банк, нүүрсний хулгай гээд голдуу өөрийнх нь намын журмын нөхтийн холбогдсон авилга албан тушаалын хэрэгүүдийг тэр хизээний л мэдэж байсан. Үүний өмнөх парламентын үед Хүрэл Сүхийн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга байсан хүн шүү дээ. Тэр энэ их хулгай, авилгыг одоо л мэдэж олж тогтоогоод тэмцээд байгаа биш. Аль хизээний цуглуулсан мэдээлэлээ харин одоо л хэрэглэж байгаа хэрэг. Ерөнхий сайдын төлөвлөгөөний эхний хэсэг сайн хэрэгцсэн. Одоо энэ парламентод ард нийт итгэл алдарсан.
Нийт гишүүдийнх нь 20% нь авилга албан тушаалын хэрэгт холбогдож сэжигтнээр татагдсан. Үндсэндээ хуулийн дагуу энэ парламент өөрөө шийдэж чадах юм бол тарах болцлоо аль хэдийнэ ханга санкс үг. Монгол улсын үндсэн хуулийн дагуу Монгол улсын хурлын тухай хуулийн 36-1. Улсын хурлын нийт гишүүний 3/2-оос доошгүй нь улсын хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэж хугацаанаас өмнө тарах тогтоолын төсөл өргөн мэдүүлснийг Монгол улсын хурлын нийт гишүүний 3/2-оос доошгүй нь дэмжсэн бол их хурл хугацаанаас өмнө тарна гэж заасан. Гэвч шууд ингэж тараад ээлжид бус сонгуул явуулчихвал ерөнхий сайд сансандаа хүрч чадах хэсгэн эргэлзээтэй. Өнөөгийн их хурлын 76 гишүүний 62 нь Монгол ардын намаа сонгогдсон. Энэ парламентийн нэр хүнд унсан гэдэг нь Монгол ардын намын нэр хүнд унсан л гэсэн үг. Тиймээс их хурлыг тарах оролдлого хийхийн өмнө дараагийн парламентод үргэлжлүүлээ засаглах нөхцлөө зайлшгүй бүрдүүлэх ёстой. Тэр нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Тэр дундаа улсын хурлын гишүүдийн тоог нэмэх. Сонгуулийг хизээч хийсэн намынх нь нэр хүнд урд хожид байгаагүйгээрээ унцчихсан болохоор дараагийн парламентод ядаж хамтарсан засаг байгуулах хэмжээний суудл авахын тулд савных нь хэмжээг томруулах. Ингэснээр парламентийн гадна байгаа бүх нам хөв хүмүүсийг багтаах зай гарч өөрсдөө дахиад олуулаа ороход хил амгүй гэж тооцсон. Гэхдээ та анзаарч байгаа бол эрх баригчид гишүүдийн тоо нэмэх тухай энэ санаагаа өөрсдөө ярьж зүрхлэхгүй байгаа. Үнэн ба зөв хүн нам зэрэг парламентод суудл гөрлөгч намуудаар ухуулга хийлгэж байгаа. Ард нийт нь баг багаар хэрсүүжиж, сонгуулийн тогтолцоог зайлшгүй өөрчлөх шаардлагатай юм байна гэдгийг ойлгонгуут сонгуулийн тогтолцоог өөрчлөе. Гэхдээ үндсэн хуульдаа хийж байж л өөрчлөн гэж ятгаад байгаа нь гуй дагаж хүзүү гэдэг шиг гишүүдийн тоогоо нэмэхийн тулд сонгуулийн тогтолцоогоор бамбаа хийж үндсэн хуульд хүрэх гэж байгаа юм. Тэрнээс уг нь сонгуулийн тогтолцоог үндсэн хуульд заавал мэс хөргөлгүй сонгуулийн хуулиараа шидэх бүрэн боломжтой. 10 сар сонгуул болох уу юу гэж байна. Энэ хэрвээ үндсэн хууль одоо өөрчлөгдөд магадгүй халимж тогтолцоонд ороод зайлшгүй одоо үүнийг намар хийх нь зүйтэй байна гэж үзвэл бид таталцахгүй. Та бүхэн энэ парламентод үнэхээр сэтгэл дундуур байвал тараагаад намар сонгуул хийхээс татгалзахгүй. Гэхдээ үндсэн хуулийн өөрчлөлт хийхгүйгээр энэ боломжгүй гэдэг нь ерөнхий сайд нь иргэдээ шахаанд оруулж байгаа хэрэг юм. Таалагдахгүй байгаа их хурлыг чинь та нарт тарааж өгөөд ээлжид бус сонгуул хийе. Гэхдээ та нар үндсэн хууль өөрчлөхийг мэн дэмжвэл шүү дээ л гэж байна. Үндсэн хуульд гар хүрэхгүйгээр сонгуулийн хуулиар өөрчлөх боломжтой сонгуулийн тогтолцоог одоо ирэх барьж байгаа намын дарга өөрөө үндсэн хуульд хүрэхгүйгээр боломжгүй гэж хэлж байна гэдэг зүгээр л хүсэхгүй байгаагаас гадна заавал үндсэн хуульд хүрэх тэр дундаа гишүүдийн тоог нэмэх замаар дахин засаглах чинь хүслээ илэрхийлж байна л гэсэн үг. Үнэхээр хүсвэл иргэдийн асар том эсэргүүцэлтэй тулсан ч хуулийг 3 хоногт шударддагыг ганцхан сарын өмнө тодоостод харуулсан л засгийн газар их хурл шүү дээ. Багцлыг гэвэл сайдын суудл зохиож яамгүй сайд гаргаад ч хамаагүй багцлж чаддаг дарга гэдгээ ч харуулсан. Тэгэхээр ерөнхий сайд оюу эрдэнэ парламент дамнын засаглахын тулд өөрийн парламентаа бүрдүүлэх замыг засж байгаа нь нийгмийн сувг бүрээр түлхэж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай ятгалга юм. Улсын хурлын гишүүдийн тоог нэмэхгүйгээр Монголын парламент төгөлдөрчихгүй гэдэл улс төрч холдуу залуус өглөө өдөшгүй зургатаар ярьж байна. Харин үндсэн хуулиар мэрэгссэн докторууд тэр дундаа 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтээр түүчэлж ажилласан хуульчид тийм мөөхөр тулгалт хийхгүй байгаа юм. Учир нь тэд улс төрч биш эрдэмтэд. Энэс гадна парламентын одоо иргэдэд төлөөх чадах гэдэг бол зөвхөн тоо биш. Тоо хүндэхгүйгээр хийх маш олон зүйл байж байгаа. Уул 76 дотор. Тухайлх юм бол хүн амын 50% болсон эмэгтэйчүүд бол парламентын гишүүдийн 17%. Одоо тийм. А 35-аас доош насны нэгч одоо улсын хурлын гишүүн парламент байхгүй. За дээрэс нь хамгийн том асуудал юу гэхээр сонгуульд нийт төвшнийг бол маш их мөнгөний босготой болсон. Тэгэхээр тэр их зардлыг төлж чадахгүй жирийн хүн сонгогдох одоо боломжгүй болсон. Гадаад 200-аад мянган иргэн байна. Эдгээр одоо парламентын сонгуульд олцдог. Энэ бүх юмнуудыг шийдэжээж парламентын иргэдийг төлөөлөх одоо чадах нэмэгдэн. Тэгэхээр энэ асуулт бол өөрөө өргөн хүрээтэй. Энэ парламентын гишүүдийн 20% нь авилга албан тушаалын хэрэгт холбогдож сэжигтнээр татагдсан.
цаашид бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй, чадамжгүй их хурл болсон гэж байгаа хэрнээ энэ парламентаараа үндсэн хууль өөрчлөх гээд байгаа нь альваа гэж ахан хэрсэн ухаанаар хардаг хүнд тун ойлгомжгүй байна. Эднэр шудраг хүмүүс биш ээ. Гэхдээ үндсэн хуулиа тэднэр өөрчлөх гээд байгааг нь ойлгохын аргагүй. Улс төрчдийн, ялангуяа эрх хөрөгчдийн улс төрийн нүүдэл хэрэгэлдэг аргыг одоо иргэд ер нь л гадралдаг болж хэрсүүцсэн байна. Шинээр том дарга болсон улс төрч эхлээд баахан гэмт хэрэг болж илрүүлнэ. Тэгээд нийтэд дэлгэж бухимдуулна. Үүнийг өөрчлөе гэвэл ингээс өөр гарцгүйгээд өөрсөдөө хэрэгтэй зам руу төвлөх нь. Эсэргүүцсэн хэсгийг нь жижиг эрх ашиг ярьлаа гэж шүүмжлэн. Гэтэл ухта аль нэг намын тэр дундаа 100 жил засаглаж байгаа нам ядуурл авилга гаарсан улсынхаа сонгуульд дахин ялалт байгуулах хэсэг нь бол энэ орны иргэдийн хувьд жинхэнэ жижиг эрх ашиг юм. Харин олон арвны турш авилгын систем өксөрч түүнээсээ зуурч байгаа нам бүлэглэлүүдийг төрөөс холдуулах жижиг чатуугаа боломж ирэлхийлэх нь монголчуудын том эрх ашиг. Арчлын замаар замснаас хойш өнөөдрийг хүртэл хамтарч төрвөрлөлдсөн хоёр том нам дотор үй солигдож ужигрсан авилгын сүлжээтэй тэмцэж эхэллээ гэдэг гарчиг хаа сайгүй. Тэгж хүлээж түүнд нь үнэмшсэн хүн ч цөөнгүй. Гэтэл хөгжлийн банк нүүрсний хулгай гээд жил гаруй хугацаанд үргэлжилсэн их тэмцлээс гарч байгаа үр дүн харахад хил амнаас өөр зүйл алга байна. Ерөнхий сайд авилгатай тэмцэнэ гэдэг бол журмын нөхөдтэйгөө тэмцэнэ гэсэн үг ээ гэж өөрөө хэлсэн. Бид нар намынхаа журмын нөхөдтэй тэмцэнэ гэж. Тэр учраас авилгатай тэмцэл хийж амар байна. Логкорн бодвол ерөнхий сайд үнэхээр тэмцсэн бол журмынхан нөхөд аль хэдийн хариуцлага хүлээсэн байх ёстой. Гэвч одоо хүртэл хуулийн дагуу гарсан шүүхэн шийдвэр байтугай нам дотооддоо улс төрийн хариуцлага хүлээлгэсэн шийдвэрч алга байна. Жом алах гээд гэрээ шатаагүйсэн хэлц байдаг. Үнэн дээр 100 жил засаглаж байгаа эрх баригч нам Жомо Али гэвэл гэрээ ямар ч байсан галтхаас өөр гаргахгүй. Арчлын нам дараасан ялтынхаа ар дээр ёроолдо тултал унаад шинжлэгдэн босч байгаатай адил Монгол ардын намтч тэгж шинжлэгдэх боломж хэрэгтэй. Түүнээс биш, үе солилоо гэд эрх мэдэл нь байгаа цагт бурангүй тогтсон системдээ идэгднүүлэхээс өөрчлөгдөхгүй. Шин залуу үеийн даргатай намын улсын хурлдах бүлэг хариуцсан даргын үйлдэл энэ намд бодлогын ямар ч шинжлэл өрнөөгүй гэдгийг нотолж үзүүллээ. Угаасаа үеийн үйдэл хідэн ахмадуудаа хүндэтгэл үзүүлж, хідэн ахмадууд нь тэднийг дараг болгож өгдөг шудраг өрсөлдөөн сонгуул гэж хэлэхэд хэцүү томилгооноос өнөөдрийг хүртэл он оны тааруу парламентууд бүрдэж байсан. Монгол хүн цагаан сараар ахмадаа хүндэтгэн хамгийн түрүүнд амар мэндийг нь нэрэн золгохдоо мөнгөө барьж золгохыг хүндэтгэл гэнэ. Харин зааланд хийсэн уулзалтын араас дугтуутай бөнгө нэг үрчлэн өгөхийг бол мөнгө тараалтал гэнэ. Энэ үйлдэлийг нь харж шүүмжилсэн олон энэ намар сонгууль болох нь үний юм байна. Бүлгийн дарга сонгуульд авилдаад эхэлчихжээ гэд ээлжит бус сонгууль ирэх намар болох тухай сониучхан хардталтаа хачир нэмж байна. Энэ 7 хоногт улсын хурал намрын чуулганаа нээлээ. Их хурлын дарга Зандан Шатар харин нээлтийн үгэндээ ээлжит бус сонгууль хэрэггүй гэж хэлэхгүйгээр хэллээ. Эрхэм гүшүүдээ, энэ удаагийн парламентын бүрэн эрхийн хугацаа дуусахад жил гаруйхан хугацаа үлдэж байна. Улс орны улс төрийн болон цаг үеийн нөхцөл байдал бидэнд баггүй сорилт бэхжээл үүсгэж мэднэ. Дэлхийн дахны болон улс орны геополитикийн нөхцөл байдал гадаа дотоод эрх ашигын огцлыг сайтар тооцож Монгол хэмээх улс орныхоо үндэсний язгуур эрх ашигыг бид энэ тэргүнд бодож ажиллах ёстой. Их хурлын даргын чуулганы эндэр дээрээс дэлхийн нийтийн нүдэн дээр хэлэх үг гэдэг бол үг, цэг, таслал бүртээ хариуцлагатай утга шингээж боловсруулдаг төрийн бодлогын луужин байдаг. Энэ их хурлын бүрэн эрхийн хугацаа дуусахад 1 жил гаруйхны хугацаа үлдлээ гэдэг нь бүрэн эрхийн хугацаагаа дуусгая гэж их хурлд хандлаа гэсэн үг. Дэлхийн дахны улс орны геополитикийн нөхцөл байдал гадаад дотоод эрх ашигын огтлцлыг сайтар тооцож улс орныхоо үндэсний язгуур эрхийг энэ тэргүнд бодож ажиллах ёстой гэлээ. Дэлхий дайнтай байна. Дайн хийж байгаа, дайн өдөөсөн улсууд бусад олон улсаар өөрийн байр суурийг хамгаалуулах хүлэн зөвшөөрүүлэх оролдлогыг бодлогын төвшин зогсоо зайгүй өрнүүлж байгаа. Дайн яг одоо манай хойд айлд болж байна. Урд айлч Тайваний тусгаар тогтнолыг огт хүлэн зөвшөөрөхгүй гэж хатуу мэдгдсээр дайн хизээ мэдгүй шүү гэдгийг дэлхийн нийтэд
зарлцхаад байна. Ийм үед аль нэг намын төр барих жижиг эрх ашигыг бодож төрийн сонгуулийг дайнтай давхцуулж наашлуулж хийх нь гадаадын эрх ашигтай огтлцуулж хийсэн алхам болно гэж их хурлын дарга анхааруулж байна. Монголын байтугай Америк нэгдсэн улс, Францын зэрэг эрхчлөөд соёлт нийгмүүдийн их сургууль болсон орнуудын сонгуульдч нөлөөлж чаддаг манай хойд хөрш их гүрэн дайн хийж байхад бид яаран сонгууль хийх нь хиний эрх ашгийг хангасан хэрэг болох вэ гэдгийг гишүүд сайтар бодхыг их хурлын дарга сануулла. Гадаа шороо шуурч байхад агаар сэлгийе гэд гэрийн гизэн хаяагаас өгвөл агаар биш гэр дүүрийн шороо бужигнаж баларна шүү дээ. Яадагч байсан ээлжид бус сонгууль хийн гэж зүтгээд хийвэл эрх намар эрх баригчдын хувьд эсвэл энэ эрх баригчдын эрхийг атгагчдын хувьд л жинхэнэ алтан намар байх болно. Дараа 7 өнөخت эргээд уулзцгаая.